Хятадын уран зураг, зохиол, яруу найрагт дүрслэгддэг алдарт Хуаншань уулын байгалийн сайхан гоо үзэсгэлэнг харахаар жилд дунджаар 4 сая гаруй жолчид ирдэг. Хараад ханамгүй гайхамшигт байгаль, тэнгэр шүргсэн 1000 гаруй жилийн настай өндөр нарас модод манан зүссэн хурц үзүүрт шувх хадан өөрийн гэсэн содон өнгөөр жуулчдын онгоц сэтгэлийг хөглөсөөр иржээ. Хятадын аялал жуулчлалын салбарын хамгийн чухал эрдэнэс болсон Хуаншань уул нь далайн түвшнээс дээш 1864 метрт оршдог байна. Нийтдээ 72 оргилоос бүрдэх Хуаншань уулын оргилд хүрэхийн тулд 3 км урттай дүүжин тээвэр хөлөглөнө. Уулын оргилд хүрээд 1000 гаруй жилийн түүхтэй анагаах үйлчилгээ бүхий халуун аршаанд туглах боломжтой.